Сайн байна уу? Өнөөдөр мэндийг хүргэе. За өнөөдөр бол та бүхэндээ Корой аймгийн вебсайтаас хүн яаж бүртгүүлэх вэ? ABU гишүүнийг яаж бүртгүүлэх вэ? За энэний талаар танилцуулъя. За юуны дөрөв дамын одоо Корой аймгийн вебсайт юм уу, аппликейшнийг одоо татаж авсны дараа энэ логин Hangype гэсэн дээр одоо хүний төрсөн дээр дарна. За дараад орохын доор энд цэнхрээр Hangype бүртгүүлэх гэж байгаа. За энэ дээр дараад. За Hangype хагийн гэдэг дээр дарна. Энэ цэнхэртээр бүртгүүлнэ гэдэг дээр дараад. За ингээ орохоор ABU Hangype-д ABU-гаар бүртгүүлэх үү гэд. Хуанжи Боно юмё гэдэг дээр нь юу гэх юм бол одоо спонсор тэр одоо хүний бүртгэж байгаа хүнийхээ одоо нэгсэндээ ID хинэгс. За ингээ ID-га хийснэ дараад. Хуанжи хагийн нэг дээр дараад. Овог нэр зүг бэнийг маш сайн шалгах хэрэгтэй. Хэрэв буруу байх юм бол ахиад хийх гэсэн үг шүү. За ингээ хуунжа чомбоо чонсон жүрүү хагийн тасны даа гэд болсон байна. За тэгэнгүүтээ одоо бүртгүүлж байгаа хүнийхээ чомбоо хийн. Одоо мэдээлэл хийх юм гэсэн. За жишээлбэл нэрийн хэлдэг тий. Жишээлбэл бат овогтой туяа гэдэг юм биш бол. За тэгэнгүүтээ төрсэн он сар өдөр нь 1980 оны 1 сарын 1-ний эмхтэй бол эмхтэй, эрэгтэй бол эрэгтэй. За утасны хатгаа 010 84 57 13 99 гэх жишээний. За тийм заавал хуагийн нэг дээр дараа тэр хүнэр мессеж катуг инжин болох гэж байна. За ингэ шууд амэй гэдэг одоо катуг юм уу мессеж өчдөг байгаа. 6 орнтой тоо. За тийм 6 орнтой тоогоо энэ дээрээ хийгээд жишээлбэл 1 2 3 4 5 6 гэсэн тоо байж болно шүү дээ. Тэгээ ийм одоо 6 орнтой тоо. Хуагийн нэгээ дараад одоо баталгаажуулна гэсэн. За төрөний хад дараа болохоор яах вэ гэх юм бол имэйл хаягаа хийдэг баа. За имэйл хаягаа хийгээд за төрөний дараа гэрийнхээ хаягийг хийдэг баа. За тэг би явах гэрийнхээ хаягийг. За ямар За тэгээ хаягаа хийгээд за эндээс шалгаж байгаа. За энэ хаяг дэдлийн хаяг байна гэж бодоод хийгээд за хоёр давхар хоёр давхар. Гурван давхар бол гурван давхар. За хаалганыхаа номерыг бас бичүүлсэн. За. За чусуу имнёг гэдэг дээр заавал дарна. Одоо энэ дээр байгаа зинхэр. За чусуу имнёг гэнгүүтээ одоо хаяг маань ород ирсэн байна. За тэгээд энэ дээр бол үуч дарахгүй. Имэйл гэдэг нь ламаг ингээ орчихно. За тэгээд энэ пимбл бонус олж байгаа гэдэг дээр ууц дугаараа хийн. Жишээл хай 88 тик тик гэдэг ч юм уу те. Яг ижлэгэн хай 88 тик тик гэх жишээний. За тэрний хадараа шонч түнгий гэдэг дээр заавал дарна. Тэрний дараа одоо энэ дээр чек хийгээд хагийн хам